та одоо яг энэ чиглэлээр энэ яг гэдэг дахиад энэ 7 хоногт ажиллаад өгөөч гэсэн. За багш маань ажиллаад дараагийн 7 хоногт бяцхан үгийн мөрөөдлгээд ихээрээ дахиад яг энэ чиглэлээр шалгалт авах нь хүүхэд маань ерөнхийдөө сигнал авчтай юм байна л да. За минутаар унших, хурдан унших явцдаа би энэ ихийн агуулга гол утга санааг бол ойлгочих хэвээр юм байна гэж сигнал авсан учраас яг унших хурд нь нөгөө багасж байгаа боловч анхаарал нь нөгөө бүх юм дээр төвлөрөөд унших хурд нь бол жоохон багассан л да. За гэхдээ дараа дараагийн туршилтаар бол минутанд унших үгийн тоо болоо ахисан, мэдээлэл боловсруулах тэр арга барил бас ахисан, мэдээлэл дамжуулах арга барил нь бол ахисан. За энэ анги дээр ингээд нэг сарын турш энэ судалгааг бид нар манай багийнхан явуулахад ерөнхийдөө бол баг багаа ахиц гарсан. Ахиц гараад байсан. За энэ анги дээр ахиц гарсан учраас ерөнхийдөө энэ манай сургуулийн баг боловсролын төвшөнд унших чадвар маань ямар байна вэ гэдгийг одоо бүгд дээр туршиж үзье гээд бүлгээ сонгох болсон. За бүлгээ сонгохдоо яг одоо энэ мэдээлэл боловсруулах залхамж холбоо маань аль ангиуд дээр байна гэдгийг бол харсан. За тэгэхэд бол 3 4 5 дугаар анги дээр энэ 3 нөгөө чадварын унших чадварын залхамж холбоо маань нэлээч гарч ирсэн. За нэгд нь бол ихийн гол санаа болох, хоёрд нь ихийн бүтэц, гуравд нь ихэс бол учир шалтгааны холбоо хамаарлыг болох. Гэсэн энэ 3 чадвар маань энэ 3 4 5 дугаар анги дээр бол залхамж холбоотойгоор гарч ирсэн учраас дараагийн судалгаа авах анги бол энэ 3 анги дээр бол явуулсан туршилтаа. За ингээ явуулахад ихний тэр гэр гэдэг их маань бол 3 дугаар анги их цэцэггүй баар гэдэг нь 4 ижидэг үүсэн тэр жилийн наадмын 5 дугаар анги их байгаа. За гурлангийн адилхан энэ 3 ангитай тарааж өгөөд бас 7 өдрийн турш 7 өдөрт нэг ихээр бид нар туршилт явуулсан. Ингээд энэ туршилтаа болохоор барыг 1 сарын хугацаанд явуулчихж байгаа. За гэтэл мөн бас энэ туршилтаар бол яг л энэ ангиудад бол ахиц мэдрэгдсэн. Гэхдээ энэ туршилтыг нөгөө 4-р удаалт авсан учраас анги маань өөрөө цөмгөлөрийн хэрэгжилт ангиуд маань сайн байсан учраас энэ унших чадвар бас нэлээд ахицтай байсан. За тэгэхээр судалгаа маань бас жоохон өндөр түвшинд гарч ирсэн юм аа. За энэ туршилтаас бид нар юу гэж дүгнсэн бэ гэхээр за 1-дүгээрт бол багш бол сурагчийн унших хэрэгцээг бол заав судлах хэрэгтэй юм байна. Зарим ихүүдийн хөхөд бол сурагчдыг сонирхолтой хүлээж авч авсан бол зарим ихтэй жоохон уудах та ярьж өгөхгүй унших сонирхолгүй байсан. Тэгэхээр багш бол сурагчийн унших хэрэгцээг судлаад даалгаврын сангаа бол маш сайн бэлдэж өгөх хэрэгтэй юм байна. Энэ ялгаатай санг. За ингээд ихүүдэд бэлдчихсэн багш маань унших арга барил бол эзэмшүүлнэ. За унших арга барил гэж юу хэлээд байгаа юм бэ? Сурагчд бол уншсанаасаа мэдээлэлтэй хүлээн аваад түүнийгээ одоо дээрх 4 чиглэлээр боловсруулаад бусдад дамжуулж чадчихвал энэ хүүхд унших арга барил эзэмшсэн юм байна гэдгийг бол тодорхойлж байгаа. За унших арга барил сайн эзэмсэн сурагч бол анхаарал нь сайжирч ой тогтоох нь бол хөгжтгийг энэ туршилтаар бид нар илрүүлж гаргаж ирсэн юм аа. За сурагч дээр ямар дүгнэлт хийж байгаа юм бэ гэхээр эхлээд бол сурагчид бол ерөөсөө уншихтаа хөтлөгдөд төссөн. Хурдан л унших хэвээр байна. Доторх агуулгыг нь бол хамаарахгүй байсан л та. Ойлгох чадвар нь бол сул байсан. За туршилтыг явуулдаад байхад тодорхой хугацаанд бол хурдан ойлгочиход уншсанаа тэр хадгалаад дараа сэргээж санаатыг ярьж байгаа тэр чадвар нь бол баг багаар дахиад байгаа юм л та. Энэ бол маш тийм хурдан хугацаанд том хэмжээтэй эхээгүй ерөөсөө баг багаар. За дараа нь унших хурд ойлгох чадвар ойлгосноо илэрхийлж ярих чадварт бол ус ахиц гарч ирсэн. Мэдээж ойлгоцсон хүн бол тэрийг ярихд бол саадгүй байсан. За манай энэ судалгааны нэг ач холбогдол амжилт гэх юм бол ерөөсөө унших чадвар гэдэг нь сурагчд маань хурдан уншихал гэж ойлгоод байсан. Энэ ойлгоцоосоо салсан л бол энэ туршилтын бол нэг амжилт ахиц дэвшил гэж холж ирсэн. За туршилтын дүнд мэдээж сурагчдын унших чанар бол тоо үзүүлэлтэнд бол дайм бол ахиц гарч байсан. За манай суман дээр нөгөө ховд амгийн хэмжээнд энэ сайн хичээлийн 4-р үеийн зөвлөгөө болсон. За энэ зөвлөгөөнд дээр нийт одоо 54 багш маш олон эцэгчүүд хамрагдсан байгаа. За тэгээд энэ эцэгчүүд сурагчдаас авсан судалгааны одоо энэ дүгнэлт бас их сонирхол татлаа. За эцэгхийн санал асуултууд энэ ямар чиглэлээр авсан юм бэхээр нэгд нь бол хүүхдийн сонирхож буй хичээл нь юу юм? За хүүхдийн ахиц амжилт нь хамгийн их нөлөөлж байгаа хичээл юу юм бэ гэдэг талаар ийм судалгаа авсан байдлыг цаанаас удирдамж ирээд. За тэгэхэд эцэг эхийн санал асуулгаар бол
манай хүүхдийн сонирхдаг хичээл бол монгол хэл 55 уу дахид замчлалд нөлөөлж байгаа хичээл бол бас монгол хэл байна гэж эцэг эхчүүд хариулсан байгаа. За гэтэл сурагчид маань өөрснөө бас л миний сонирхдаг хичээл бол монгол хэл бас 54 өндөр хувьтай гарч ирсэн. Дахид замчлалд хамгийн их нөлөөлж байгаа хичээл бол бас л монгол хэл байна гэж гаргаж ирсэн байна. Тэгэхээр бид нар монгол хэлний энэ үндсэн дөрвөн чадвар дээр тулгуурлаад бусад хичээлүүдийн чадварыг бас нөлөөлж ахиж тэр чадруудыг эзэмшүүлж болох юм байна. Тэрэн дотроо одоо тэр чадруудын цөм чадвар болох унших чадварыг энэ сайн хүүхдүүд өгмөн төлөвшүүлж хөгжүүлж өгөх юм бол болох юм байна гэдэг юм. За монгол хэлний хичээл яагаад эцэг эхчүүд сурагчдын дунд ийм их өндөр түвшинд гарч ирж байгаа юм бэ гэхээр би энийг болохоор за нэгд нь бол эхлэлний сургалтын нэр хүнд өсж байгаа учраас монгол хэл ийм өндөр үзүүлэлтэд гарч ирж байгаа байх. За хоёрт нь ном хөтлөрийн хэрэгжил бол бодтоо байна гэж утсан. За дээрээс нь сургуулиуд одоо туршилт явуулсны үр дүнд энэ сурагчдын бол дээрх чадвартай ахиц гарсан. Эндээс бол монгол хэлний нэр хүнд маш их өсж байгаа юм байна гэдэг дүгнэлт хэлсэн. За баг боловсролын цөм хөтлөр амжилттай хэрэгжиж байгаа. Сайн хичээлийг багаараа тасралтгүй явуулж байгаатай холбоотой гэж бас дүгнэлсэн байгаа. Манай сургууль дээр сайн хичээлийн баг маань 14 өнөртний удаа яг энэ 5 дугаар ангийг чадваржуулах чиглэлээр жилийн турш сайн хичээлийг явуулсан байдаг. За төвшүүлж байгаа санал нь за нэгдэн сурагчдын унших чадвар ойлгоцын түвшин хувийг богино хугацаанд бол ямар ч хэчээлдэр шалгах боломжтой юм байна. Хамгийн сүүлд би одоо нааша явахынхаа өмнө энийг одоо ч дахиад нэгэн судалгаагаа баяжуулмаар байна гэсэн учраас дунд анги дээр би гадаад үгээр энэ туршилтаа явуулсан байгаа. За гэтэл бас л хоёр анги дээр хоёр бүлэг дээр явуулсан учраас бас бага хэмжээний бол ахиц гарч байгаасан. За багш бол уугын судлаачийн төвшөнд сурагч аншилж активчлэг ботой тодорхойлж төгсөн хэрэглэгдүүнийг хэрэглэж байх нь чухал юм аа. Энэ суд туршилт явуулахын үрдэнд бид нэгдүгээр нь сурагчаа судалсан, хоёрд нь тэр хэрэглэгдүүнээ судалж байгаа, үнэлгээгээ судалж байгаа. Тэгээд арга зүгээ судалж байгаа. Тэгэхээр багш бол ерөөсөө уугын судлаач байх юм байна л гэдэг төвшүүлээд байгаа. За гурвууд нь судалгааны багийн бүрдүүлэхтэй мэрэгжлийн багш нартай хамтран баг болсноор баг дундын багш нарын залхамж холбоо сайжирч байна гэж дүгнэлсэн. Манайх болохоор баг ангийн 2 багш, монгол хэлний 3 багштай нэг сайн хичээлийн багийг бүрдүүлсэн. За энэхийд бол дунд ангийн 3 багш маань хэдийгээр ийм одоо манай сургууль дээр дунд ангийн цөм бүтлүүр хэрэгжээгүй байгаа боловч энэ монгол хэлний 3 багш маань бүр энэ баг ангийнхаа цөм бүтлүүр рүү яваад орчихсон мэдэрсэн ийм багш болж төлөвшсөн байгаа жилийн турш. За дүгнэлт нь за сурагчдаар ямар энэ жилийн турш энэ туршилт явуулснаар сайн хичээлийг явуулснаар цөм хөтлөр хэрэгжснээр ямар амжилт гарваа. За нэгдэн нь сурагчдын унших, ярих, сонсох бичих чадварт бол ахиц дэвшил гарч байна. Өөрийгөө илэрхийлэх чадвар сайжирч байна. Сайн төлөвшлүүд бол бий болж байна. Хичээлийн дэг, ангийн дэг, сургуулийн дэгийг мөрдөх гэх мэтлэн сайн төлөвшлүүд бол бий болж байна. Хамтран суралцах үйл бол идэвхжиж байна. Өөрийгөө бусдыг үнэлэх чадвар бол нэмэгдэж байна. Өөртөө итгэлтэй болж хийсвэрлэх чадвар бол нэмэгдэж байна. Ерөнхийдөө сурагч бол хөгжиж байгаа юм байна гэдэг ийм дүгнэлт хэлсэн. Харин багшид ямар одоо өөрчлөлт гарч байна вэ? За ерөнхийдөө багш бол сургалт явуулах өөрийн гэсэн арга барилтай болж байгаа юм л да. Одоо энэ ихээр дамжуулаад хүүхдийн унших чадварыг хөгжүүлэхдээ би одоо яг ингэж явах юм байна гэдэг энэ аргыг сонгоцсон учраас энэ бас өөрийн гэсэн арга барилтай болж байгаа юм. За заах ур чадвар нэмэгдэж дээшилж байна. За багш бол хөгжиж байна, судалж байна. Хүүхдний бүрийг хөгжүүлэхийг уугүй зорддог болсон байна. За насд хүү тохирсон сонирхолтой за мөн хүүхдийг хөгжүүлсэн хэрэглэгтүүн хэрэглэхийг бол бас зорддог болсон байна. За мөн гарааны үнэлгээг бол манай багш нар маш сайн хийж өгдөг болсон байгаа. Гарааны үнэлгээгээ сайн хийнэ гэдэг нь хүүхдийн ахистивчлийг боттой гаргаж ирж байна гэсэн үг. За хүүхдэд судлах судалгааны сантаа бол болж байна. Энэ туршилтыг явуулснаар энэ 5 дугаар анги дээр бол судалгааны сан бол бий болсон. За энэ бүхнээс үзэхэд бол энэ цөм хөтөлбөр хэрэгжснээр сайн хичээл явуулснаар за багш бол ууггүй энэ туршилтыг явуулснаар багшийн хандлага бол өөрчлөгдөж байна гэдэг ийм дүгнэлтийг багш дээр хийж өгсөн байгаа. За хэрвээ надад тулах цаг өгвөл би дэлхийг өргөнө гэж пецэгч архим байд маань хэлсэн байдаг юм байна. Тэгвэл хүүхдээ судалж, судалгааны үндсэн дээр одоо хичээлээ явуулж, гарааны үнэлгээг сайн гэж хүүхдийн бүртээ туулж ажиллах юм бол бид ч гэсэн
Дэлхийг өрөх өөртөө ихтэй тийм одоо хөгжсөн хөгтийг төрүүлэх боломжтой юм байна. Тэр зам бидэнд ойрх юм байна гэдэг энэ нэгтлэрээ дамжуулж хэлэх гэсэн юм аа. За анхаарал тавьсанд баярлалаа. Хүүхэд үрийг хөгжүүлэх хичээл үйл ажиллагааны туршлага солилцох улсын зөвлөгөөн 2015 зохион байгуулагч боловсрол соёлын шинжилгээ ухааны яам багшийн мэрэгжилд ажилуулах институт боловсролын хүрээлэн боловсролын үнэлгээний төв. За миний ихтгэлийн сэдв боломжит сурах явцдаа сурах арга барил эзэмших боломж гэсэн сэдвтэй байгаа. За агуулга нь бол үнцэн эсвэл дүгнэлт төсөл санал гэсэн эсвэлээс бүрдсэн. За баг дунд боловсролын тухай хувь багшийн өрсөлдөх хөтөлбөр цөм хөтөлбөр буюу эргэцүү баримтуудыг үнэлж ихтгэлээ бичсэн. За хүүхэд нэг бүрийг бол амжилттай сурах гэдэг бол өмнө нь бол надад бол нилээдгүй бэрхшээлүүд буюу хаалт тацаас бол гарч байсан. Тэгээ зохион байгуулалт талаас нь оролцоо буюу харилцаа талаас нь гарч байсан. За тэгээд эдгээр шалтгаануудыг бол би сурах арга барил эзэмшээгүүтэй холбож үзээд за энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд яг уу арга алхам боловсруулж ээлж төчөөл бүрээрээ одоо мөрдөж үзэх зайлшгүй хэрэгцээ бий болсон. За төрсэн байдал буюу хэрэгжүүлсэн байдал. За анги манай өөрийн даасан анги буюу нэгэн ангитай 2015 оны 2 дугаар сарын 2-оос 20 сөрөгчд туршиж эхэлсэн байгаа. За одоо болтол туршиж байгаа. За тэгээс сургуулийн хэмжээнд бол үзүүлэх хичээл 3. За бүсийн хэмжээнд бол дэлгэр цогт хуулдлуусан мийхэн багш нарт. За аймгийн хэмжээнд бол сайн хичээл зөвлөгөөнд ихтгэлээ. За цөм хөтөлбөрийн хэрэгжлийн багийн гишүүдэд. За тэгээд дээр нь бол нэцэг гишүүдэд нөгөө аргаа танилцуулж энэ аргаа хэрэгжүүл амжилттай хэрэгжүүлэх юмд бол бас танилцуулсан байгаа. За миний алхам бол одоо 8 алхам те чадваржинд дадлах, дадлагжих, үе шатны илүү тохиромжтой юм арга байгаа. За ихээ сонгох. За хүүхдүүд бол яг уу багш бол хувилбартайгаар ихээ сонгоод бэлдсэн байна. Үүнээс сурагчид бол сонирхсан ихээ судал сонгох байгаа. За ихээ сонгосны дараагаар бол одоо ихээ уншиж чаддаг үгсээ олж найздаа буюу би бидээ хэлж өгөх байгаа. За одоо уншиж чаддаг үгөө олсон юм чинь уншиж чадахгүй үгсээ дагуулт тэмдэглэх. За тэгээд уншиж чадахгүй үгсээ найзаасаа болон багшаасаа тусламж авч унших байгаа. За ногоон картыг өргөсөн сурагчид бол багшаас, улаан картыг өргөсөн сурагчид бол найзаасаа асууна. За одоо нөгөө уншиж чаддаг үгээ уншиж чадахгүй үгсээ уншиж чадахгүй үгсээ бол нөгөө мэдсэн учраас цаашид ихэнх уншихад бол яг хуу сурагчид бол төвөггүй болно. За тэгээд уншина. За тэгээд сонирх ихээсээ бол нөгөө сонирхолтой болон сайхан санагдсан хүүхдүүдээ бол одоо яг хуу найзтай болон багшид одоо хэллэх бас ярьж өгөх байгаа. За дараа нь болохоор сонирхолтой болон сайхан санагдсан хүүхдүүдээ эсвэл ойлгосноо бол бусдад одоо ярьцэн. За тэгээд бичих байгаа. За тэгээд бичснээ дараагаар бол яг хуу сурагч болоо алдаагаа засаж алдаагаа алдаагаа олж харж алдаагаа засаж залруулах байгаа. За ингээд одоо энэ 8 алхмыг хэрэгжүүлснээр хэрэгжүүлэх юм нь бол одоо алхам бүрээр би судалгаа хийсэн байгаа. За тэгээд уншихтаа дэмжлэг авах бусдад хандсан үгийн тооны өөрчлөлтийн судалгаа. За энд болохоор яг найзаасаа асуусан үг, багшаас асуусан үг гэж хоёр бүлэгдсэн байгаа. За тэгээд ярих чадварын акцийн судалгаа, бичих чадварын акцийн судалгаа, унших чадварын акцийн судалгаа хийсэн байгаа. За судалгааны энэ судалгаанаас харахад бол сурагчид маань яг бусдын дэмжлэгтэйгээр унших үгийн тоон багассан. За ярих бичих чадвар нь агссан. За унших чадварын хурдан нэмэгдсэн. За энд бас нөгөө сурах арга барилнаас яг хувийн зохион байгуулалт оролцоо харилцаа талнаас одоо нэмэгдсэн байгаа. За миний арга онцлог нь бол ерөнхий болон тусгай чадваруудыг эзэмшүүлэхэд чиглэгдсэн аль ангид хувиргаа ашиглах бүрэн боломжтой санагдсан. За нэгэнт одоо сурагчид сурах арга барилын эхлэлтэд болсон учраас одоо ямар ч агуулга орж ирсэн одоо хүүхдүүд өөрсдөө аваа явдаг болсон. За хүүхдүүд бүр яг оролцдог, бие дааж уншиж бичдэг, бусдтай харилцдаг, ярьдаг болсон. За зарим нэг алхмыг бол яг нэгдүгээр ангийн төвшөндөө бол өөрчилж одоо багш бол өөрийнхөө арга боломжоор бол өөрчлөлт хэрэглэх боломжтой.
За ач холбогдлын гэх юм бол алах алхам бүр нь одоо хүүхдний бүрийн чадварт харгалцсан, тэрний хөгжүүлэхэд чиглэгдсэн ба хүүхэд бүрийн оролцох боломжийг нэмэгдүүлж өгдгөр бол ач холбогдлын гэж үзсэн. За 2-3 дугаар алхмуудыг одоо хэрэгжсэний дараагаар унших, сурагчид бол яг унших, сурагч талаас бол унших, тэдэнд бол өөртөө итгэл итгэлийг нь яг бий болгож өгдөгтөөж байгаагаараа онцлогтой. За уншихад бэрхшээл гарвал яг карт өргөж найзаасаа болон тусламж авч, багшаас тусламж авч уншиж уншдгаараа бас ач холбогдолтой. За уншихад бэрхшээл гарсан нөгөө үгүй карт өргөж уншин, тэгээд нөгөө тусламж авсан учраас сурагчид бол нөгөө нэгдүгээр ангийн сурагчид нөгөө тааж уншаад байдаг шүү дээ, тийм ээ. Тэгээд нөгөө тусламж аваад уншичаад чадцсан хүүхэд нь тааж буруу унших гэсэн асуудал бол гарахгүй, за бас яарахгүй. За хүүхэд бүр үүний дараагаар юу хийхээ одоо мэддэг болохоор зүгээр суухгүй байгаа. За хүүхэд бүр яг хийж гүйцэтгэх юмтэй байгаа учраас хичээл яг инфекцтэй явагддаг болсон. За тэгээд одоо энэ аргыг хэрэгжүүлэхэд бол яг надад бас бэрхшээлүүд бас тулгарч байсан. За тэгээд юунаас бол гол гэсэн юм бол хэцсэн байгаа. За хамгийн нэг төрөнд тавигдах шаардлага бол нөгөө ихэнх сонголтын дээр багш анхаарах хэрэгтэй юм билэ. За эхэндээ бол би нөгөө үтсэн үг өгүүлбэр тэгээд нөгөө үтсэн үсгийнхээ хүрээлэлийг сонгож аваад байсан. Тэгээд нөгөө сонгосон их нь болохоор нөгөө төвөр өгүүлбэрч байдаг юм уу тийм ээ. Ирвэл нөгөө хүүхэд одоо ойлгосон зүйлээ ярихд ч юм уу ойлгомжгүй ихөө сонгож авсан учраас би ихэнх сонголтын дээр бол анхаарч ажиллаж байгаа. Эхийг бол би 4-5 удаа сольж ажилласан. За хос нь ирээгүй сурагч одоо жишээ нь одоо ширээний хинээ зэрэг байхад тэр хүү зүгээр л суугаад байсан тийм ээ. Одоо энэ бэрхшээлийг болж хараад бол би багш нь өөрөө яг хос нь болж ажилласан байгаа. За найзынхаа яриаг анхааралтай ерөөсө сонсдгоо. Нэгдүгээр ангийнхан ч бол яг нөгөө төвчээргүй суудаг тийм ээ. Ерөөсө анхаарал нь төвлөрч өгдөггүй. Гэтэл нөгөө өөрийнх нь уншсан зүйлийг яриулахаас гадна найзынх нь ярьсан зүйлийг бас яг яриулвал нөгөө хүүхэд чинь найзынхаа яриаг маш анхааралтай сонсож бас сурдаг юм лээ. За тэгээ ойлгосон зүйлээ бичих. Анхны би болохоор анх нэг алхахыг алхмыг хэрэгжүүлэхдээ болохоор нөгөө ойлгосон зүйлээ бичих гэдээ оруулаад өгсөн байсан байхгүй. Гэтэл нөгөө хүүхдүүд чинь хүүхдүүд нэгдүгээр ангийн хүүхдүүд бол нөгөө үсгээ үд тусааг болохоор хэрэгжих юм боломж жоохон таарах байсан болохоор сонирхолтой бол өөр таалагц өг өгүүлбэр гэж оруулж өгсөн байгаа. За тэгээд нөгөө хэрэгжүүлж аваад нөгөө үсэг үдгээ мэдээд өгүүлбэр өгөө олоод нөгөө чадаад ирэхээр нөгөө хүүхдүүд чинь бас нөгөө цаашаа ахих ирмэлцэлтэй болох учраас ойлгосон зүйл гэдгийг нь оруулаад өгсөн байгаа. За тэгээ алхмуудаа тогтоохгүй байсан тийм ээ. Эхэндээ бол тэгэхэд одоо яг эцэг эхчүүдэд танилцуулаад эцэг эхчүүдийн алхмуудыг одоо гэртээ бас ном уншуулахт нь боёо нөгөө их уншуулахт нь бас яг энэ алхмаараа нөгөө явснараа сурагчид бол яг анги дээр ирээд за илүү одоо дараагийн алхам юу вэ гэдээ нөгөө багшаар асуудал шаардлагатайгаар сурагчид өөрөө яг өөрсдөө одоо нөгөө алхмаа хэрэгжүүлдэг болсон байгаа. За хүүхэд нөгөө одоо нөгөө эхэндээ бол нөгөө ярьдгүй байсан тийм ээ. Гэтэл одоо багш тэрийг нөгөө олж хараад дөхүүлэх асуулт за тэр их одоо ихт нь одоо юу гарч уу тийм ээ. Үйл явдлыг юм ч юм уу. Заавал тэр бүгдийг нь яриултуугаар одоо гол гэсэн зүйлийг нь асууж асуух юм нөгөө дөхүүлэх асуулт тавьнаар сурагчдад яг цаашаа бас нөгөө ярих хүсэл эрмэлзэл бий болсон. За энэ дээр бас нөгөө өөртөө ихтэйгээр одоо багшд боёо бүтэн үйлгээр хариулах чадвар нь бас нэмэгдсэн байгаа. За цааш төвжүүлэх санаа гэдэг дээр нөгөө 6 настай хүүхдүүд чинь нөгөө тоглох нас байдаг тийм ээ. Тэгвэл одоо энэ одоо нөгөө алхамтайгаа уялдуулаад чинь маргатайгаа уялдуулаад ажиллаж тайлах төсөлийг бас нөгөө 2-оос 3 удаа хийвэл зүгээр юм болов уу гэж бодсон. За тэгээ эцэг эхчүүдтэй бол нөгөө аргачлалаа заа гэртээ ном уншуулахт нь бол арга зүйн дэмжлэг үзүүл. За ихээс ойлгож тогтоос үг бүлтэй бичдэг тусгай дэвтэр ашиглавал одоо цаашд нөгөө багш судалгааны ажил хийхэд бас боломжтой юм уу гэж санасан. Би судалгааны ажил нэгээ явж байгаа. Судалгааны дэвтэр нэгээ явж байгаа. За энийг бол цаашд бас судалгааны ажил болгоно гэсэн бодолтой байгаа. За энэ их хөвөрт одоо төвшөнд нь хандсан хувилбар боловсруулж ашиглах боломжтой. За унших номын одоо унших их номын сангаа бол яг тодорхой хугацаанд одоо сольж тийм ээ шинжилж баяжуулж яах нь бас чухал юм байлаа. Одоо нөгөө сурагч чинь ганц нөгөө одоо өнөөдөр авсан их өдрөө болгон уншаад башгүй нөгөө байхаа чинь нөгөө өмнөх нөгөө ярьсан юмүүдээ нөгөө дахин давтагдаад очвол дахиад нөгөө шинжлэх шаардлага бас гардаг юм байлаа. За тэгээд үнэлгээг оруулж өгөх нь чухал юм байлаа. За одоо нөгөө нэгдүгээр ангийн сурагчид өөрсдийгөө үнэлэх боломжгүй гэж одоо тийм манай ангийнхан бол яг би нөгөө сүүлийн хугацаанд үнэлж үзүүлсэн битэл яг үнэлж ингэж чаддаг юм билээ. Нэгдүгээр ангийн сурагчдад бол бүрэн боломж байдаг юм билээ гэдэг нь бас би харуулж хэлсэн байгаа. Одоо манай ангийн сурагчид бол яг ингээд бүгдээр аяг өөртөө ихтэй гараа өргөөд яг
энэ хичээлд оролцох бүрэн эрмэлттэй болсон байгаа. Тэгэл хүүхэд болмоор орно. За дүгнэлт нь болохоор энэ аргыг өдөр бүр хичээлдээ явуулсны үр дүнд бол одоо яг хүүхэд гарсан өөрчлөлт ахицууд байгаа. За сурагчид хинээр шаардлагатайгаар үйлдэл авах юм уу да мэдэж цаг алдалгүй гүйцэтгэдэг гүйцэтгэх эрмэлзэл бий болсон. За алхам бүрийг бол одоо яг хүүхэд бүр хоцролгүй гүйцэтгэдэг болсон. За сурагчдын өөртөө итгэл мэдлэл нь нэмэгдсэн. За өөртөө итгэл одоо итгэлтэйгээр одоо чанга дуугаар өөрийгөө илэрх чадвар нь бол бас нэмэгдсэн байгаа. За дэвтэртээ бичих буюу нөгөө харилцаа цэжэлж галтай газртай болсон байгаа. Эхэндээ манайхын бол нөгөө ихэнх нь бол нөгөө судалгаан дээр байгаа. Үг авдаг байсан бол өгүүлбэр болоод холбоо оголоод өгүүлбэр болоод ахиж байгаа. Тэгээ одоо бүр цаашлаад яг одоо ойлгосон зүйлээ бичиж байгаа. Эхэндээ бол логт бичдэг байсан бол ойлгосон зүйлээ одоо нэг өгөхөд бичээл бас явж байгаа. Тэгээр одоо бол нахис дэвшилтэл гэж би ойлгож байна. Тэгээд одоо нэгдүгээр ангийн сурагчдад бол бүрэн боломж байдаг юм байна. Одоо багш нар бол яг тэр боломжийг бас зөвөр олж хараад бас харах зүйтэй юм билэ гэж бас дүгнэсэн. За анхаарал тавьсан та бүхэн баярлалаа. Хүүхэд үрийг хөгжүүлэх хичээл үйл ажиллагааны туршлага солилцох улсын зөвлөгөөн 2015 зохион байгуулагч боловсрол соёлын шинжлэх ухааны яам багшийн мэрэгжилд ажилуулах институт боловсролын хүрээлэн боловсролын үнэлгээний төв. Сайн бацгаана уу? Та бүхний өнөөдрийн амгалан айлтгая. Би Усан аймгийн Өмнөгийн сумын алхах сургуулийн багш Наран Бил байна. За энэ өнөөдрийн зөвлөгөөнд энэ Усан аймгийн боловсрол соёлын газрын мэрэгжилтэн оюун дэлгэр анхлах сургуулийн багш Төгөлдөр Дарын хамт хэвчсэн авианы хэрэглэх байдал тулгуурлан өөр уншил сургах арга зүй гэсэн ихтгэлээр оролцох гэж байгаадаа баяртай байна. За бидний ихтгэлийн гол зорилго бол нэгдүгээр ангийн сурагчдыг богино хугацаанд бүрэн уншил сургах юм зорилготой ихтгэлийг бол бичсэн. За 2000 оноос эхлэн энэ Өмнөгийн сумын ахлах сургууль бол нэгдүгээр ангийн сурагчдын дунд тайлан туншлагыг бий болгож хүүхдүүдийнхээ өссөн үгийг бас үгэн дээр алдаа дутагдлаар бол судалгаа хийж байсан. За ингээд энэ үед бол манай сургуулийн сурагчдын дунд бол нэгэн хэдэн бэрхшээлүүд бол байсан. Хүүхэд бол уншиж чадахгүй, байгаа учраас бусад хичээл хоцролдох, суур тавигдах, хичээл номоосоо дүргүцэл сургуулиас гарах ийм уншлын техник алдаанаас болж бол хүүхдэд бол энэ бэрхшээл бол тулгуур гарч байсан. Ингээд уншиж сургах багшийн арга зүйг бол сайжруулах бол өөрчлөх шаардлага гарч ирсэн. Энэ нь бол энэ туршлагыг өсгөх үүг бол хөгжүүлэх үндэс суурь нь бол болсон юм аа. За энэ үйл ажиллагаагаа хэрэгжүүлэхийн тулд бид нэр уншиж сургах арга зүйг бол өөрчлөе гэж ингээд амьяаны хэлэгдэх байдал болохын үе холбоо уншиж сурах гэсэн аргыг бол бий болгоно. Сургалтандаа бол хэрэгэлсэн. За энэ арга нь бол амьяаны авиа гэдэг бол ер нь өгүүлхэн эргэтэн дээр бол суурилж явагддаг. Өгүүлхэн эргэтэн бол хүн бүхэнд байдаг эргэтэн систем учраас энэ давуу чанарыг ашиглан хүүхэд бүрийг авианы одоо хилэгдэж байгаа байдлаар нь үеиг болгох нь үр дүнтэй гэдэг аргыг бол сунгаж авсан. Тухайн гээгүүлэгч авианы хилэгдэх байдал дээрээс ихшиг авиага залгуулсан амьсгалын нэг төрөлтэй одоо үе битэйж ингэж уншуулдаг ийм аргыг бол хэрэглэсэн. Энэ аргыг хэрэглэхдээ задгаа үеийн холбон уншуул хууль ажиллагаан дээр суурилж задгаа үеийн уншлуусны дараа битүү үеийг уншуулах ийм дистралта бол явуулсан. Мөн нэгдүгээр ангийн сургуулийн үүд дээр бол судалгаа хийсэн. За энэ судалгааныхаа явцад бол бид нэгдүгээр ангийн сурагч ийм унших үгийн тоо сурхчгийн одоо үгийн тоон дээр гол судалгаа хийж ямар үг өгүүлжтэй хэдэн үетэй байдгийг тэр биднэрийн сургалтанд ямар ач холбогдолтой гэдэг талаар бол судалгаа бол хийсэн. За ингээд энэ үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх тулд бол дараах ажлуудыг бол бид нэр хийсэн. Авианы хэлгэдэх байдал тулгуурлан үер уншиж сургах аргыг бол багш нартаа бол зааж сургасан. Мөн үсгийн дарааллыг бол өөрчлөх шаардлага байсан. Мөн хүүхдүүд уншил сургах хууль ажиллагааг заахдаа нутгийн аялгын онцлогийг тусгаж үсэг заах нь бас тохиромжтой байсан. Сургуульчдаа бол бүрэн хэмжээний үгийн талаас нь бол анализ хийсэн. Уншил хөсөн бол дарааллыг бол гаргасан.
За ингээд гэгүүлэгч авааны өсхийн дараалыг өөрчлөх одоо 2005 оноос эхлэн бид нар бол энэ дарааллаар бол явсан. Энэ дараалл нь бол уншуулах арга техник эзэмшүүлэхэд үе үе битэх талыг бол баримтлж энэ дарааллыг бол хийсэн. Мөн 6 настай хүүхдийн хэлэг хөгжүүлэх боломжинд бол тулгуурлаж хийсэн. За нутгийн аялгын онцлогийг тусгасан ойр аялгуунд 2-2 аваа тэмдэглэдэг энэ аваг бол 1 аваагаар хэлдэг. Мөн зөөлний шүргэж хэлэгддэг хээ гүйгүүлэгчийг бас хатуу дууддаг ийм онцлог байсан. Энэ бүхнийг бол тусгасны үндсэн дээр бол хээ аваг бол бид нар хоошлуул заахын зүйтэй юм гэсэн саналыг бол гаргаж хэрэгжүүлсэн. За мөн нэгэнт бид нар бол өсхийн дараалл өөрчлөгдөж байгаа учраас уншуулах өсхийг бол дарааллыг бол гаргасан. За мөн энэ үйл ажиллагааг бусдад түгээн тэлгэрүүлэх зорилгоор 2013 оноос эхлээд баруун бүсийн сургуулиудын сургалтыг багийн ангийн багш нарын сургалтыг бол сургууль дээрээ зохион байгуулсан. 2014 оноос эхлээд аймгийн хэмжээний багш нарын 1-р анги авч байгаа багш нарын сургалтыг бол аймгийн хэмжээнд 3 бүс болгон бүсчлэн бол зохион байгуулж явуулсан. За энэ бүхний дүнд одоо бид нар дараах үрдөнгүүд бол гарч байна. За ээлжид хичээлийн 35 минутад эзэмшүүлэх чадварыг бид нэр 5-7 минутад ганцаарчлан ажиллах замаар бол эзэмшүүлдэг болсон. Яагаад ингэсэн гэвэл ерөөсөө бага насны хүүхдийн анхаарлын сарнилт бол маш хурдан, төвлөрөлт нь бол 5-7 минут байдаг. Тийм учраас энэ яг хүүхдийг бол энэ төвлөрөх хугацаанд нь тохируулж багш хүүхэд болгоныг гардаж уншуулах нь зүйтэй юм а гэсэн шийдэл төрч бид нэр энэ аргаар бол уншуулдаг болсон. За энэ аргыг бол хэрэгснээр сурагчдад цөм хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж байгаа унших, бичих, ярих, сонсох чадварыг бол эзэмшүүлж багшид бол шинэ арга зүй бий болгосон. За холбон уншуулах техникийг 1-р шатанд бол заасныхаа дараа бид нэр бичмэл үсгийг бол үздэг. Ингээд бичмэл үсэг үздсний дараа бол шууд холбож бичих үйл ажиллагаа бол унших дадал дээр нь бол суурлаж бол явагдаж бас энэ нь бол эрдэнтэй гэдэг нь бол харагдаж болов байсан. За 1-р шатныг үсгийг бол уншиж дуусны дараагаар 2-р шатнаас эхлэн сурхвчгийн даган унших бичих үйл ажиллагааг хамтаар бас шийдэх юм боломж бол үүссэн. За эдгэрийг бол энэ Өмнөгийн сумын ахлах сургуулийн 10-13 онд одоо сурагчдын унших бичих чадвар дагаад одоо бодох чадвар энэ бүхэн нь ямар үйлдэл холбоотой байгааг бас юм дэгээр харуулж байна. Ингээд манай сургуулийн хамгийн олон одоо дундш уншилтай анги бол энэ 13 онд бол нэг ангийн дундш уншилт 78-1 бол күрчлээсэн. За ер нь ямар нэгэн зүйлийн хурд бол ихсэг тусам төвлөрөл бий болдог гэж би ойлгодог. Ийм учраас хүүхдийн уншлахын хурдыг бол нэмэгдүүлэх тусам тэдний анхаарлын төвлөрөл бол сайжирч унших, ойлгох, ярих бичих чадвар бол нэмэгдэж байгаа нь энэ Усан аймгийн хэмжээнд явуулсан судалгаагаар бол энэ харагдаж байна. За бид бүхэнд ийм бас олонтаа талууд байсан ч гэсэн бас бэрхшээл байна. Энэ жилийн одоо энэ судалгаанаас бол үзэхэд Усан аймагт бол 1-р ангид 2000 шахан хүүхэд бол эсэж орсон. Үүний 6.2% нь одоогийн байдлаар 15-аас доош үгийг бол уншиж байна. Мөн 17.3% нь бичих, ойлгох шатны даалгаврыг 25-аас доош хүртэл хийж байгаа. Ийм судалгааны дүн бол гарсан. За энэ бүхнийг одоо би энэ арга зүйгээ бол Усан аймгийн одоо сургуулиудын хэмжээнд түгээн дэлгэрүүлэх зорилгоор ажлынхаа байран дээр арга зүй туршилгаа бий болгож хүүхэд бүрийн хөгжлийг дэмжиж байгаа 1-р ангийн багш нарын секцийн хамт олныг урамшуулах зорилгоор бидний 3 багш 2-р жилдээ сая төгрөгийн санта уралдааныг бол зохион байгуулж хуваасаа ивент тэтгэж 2-р жилдээ явуулж байгаа. За бид нар бол ингээд судалгааг явуулахдаа аймаг